За, сайн бацгаана уу. Өнөөдөр бид хоёр гигантаа орох болно. За за, өрөөний харан цаг бид гигант нар үйлч जैन. Гигант нар ямар нэгэн сонирхолтой зүйл олж хийх болно өнөөдөр. Бид яг одоо гигант нар ирсэн байна. Одоо орж янз бүрийн юм хийх болно. Батруу ял яан гадна ол яа. Pore bim pore bim. Джагигита. Ва. Джа, гэсэн хоол өгдөг юм. А, галтуулаас. Йоо, чихмих халтсан байж, ямар ажиллаад байна вэ? Кис байж байна. Угүй хайт чадахгүй. Чи юу ч юм. Юу лээ? Йоо. Би ийм амар хатан нуух гэдэг мэдсэнгүй. Хатан нуух дуртай хүмүүс бол үнэхээр сайхан бол байна. Аргаад явах юм шинэ. Аргаад явах юм шинэ. Зойла. Яа. Сай бид төр дэше гарсан. Данч кино эхэлсэн. Завгүй байна. За танхим дүүрэн байна. Тэгээд бид төр зүгээр байж хараа гэж кракд орж ирлээ. Гитрэл энд яасан байх нь. Ийм том өрөө байсан. Энд бүр хитрхээ том өрөө байсан байх нь. За та болно би толмоор болно. За хулаа явсаа. Хочоорой хочоорой. Оо game over. А чиш улаан. За одоо хоёул юу их вэ гэхээр кино үз. Popcorn time. Ядан гэдэг хоёр кино үзэн. За бид дэше гараад кино тавьдаг юм чинь дээ хүлээж. Окей. Онголоод орж ивэ. За бид дэше гараад кино. Вау. Байла. Яг
ямар ч янзтай байла. Би тухтай гэж яриа. Ой. Одоо битүүр доошо.